Өнгөрсөн Тэнгэртлэгийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олонс толж байгаа чухал үйл явдлыг багцлан өргөхээр бэлтгэлээ. За хөтөлбөрийн эхэнд газын царцад болж байгаа нөхцөл байдлын талаарх тайм мэдээллийг та бүхэнд хүргэх болно. За Израиль болон Хамас бүлэглэлийн хооронд мөргөлдөөн ширүүлснээс хойш яг 7 хоногийн хугацаа хэдийн өнгөрчихсөн. За Палестины исламын Хамас бүлэглэл Израильд гинтийн цохилт өгснөөс болж хамгийн сүүлийн үеийн мэдээллээр Израильд 1400 хүн амьгурцсан. Харин Хамас бүлэглэлийн гинтийн цохилтын хариуд Израилийн батлан хамгаалах хүчин 2.3 сая палестинчууд амьдардаг Газын зурвасд агаарын цохилт өгч мөн тус улсын батлан хамгаалах сайд Газын зурвасыг бүрэн бүслэх тушаалыг цэргүүдтэй өгсөн. За үүнээс болж мөн хамгийн сүүлийн үеийн мэдээллээр 2600 хүн Газын зурвасд амьгурцсан байна. За Израиль улс батлан хамгаалах хүчнээ Газын зурвасын хилийн ойролцоо байршуулж эхэлсэн. Тэд газраар нэвтрэх гэж байгаа талаар гадны томоохон эвлүүд мэдээлж эхэлсэн бөгөөд өнгөрсөн баасан гарагаас эхлэн Газа хотдох 1.1 сая иргэнийг одоо тус бүс нутгийн урагш чиглэлд яралтай явахыг Израилийн талаас сануулж эхэлсэн. За Газын зурвас болон Египтийн хил дээр байрлах Рафа гэж хянан шалгах цэг байдаг. За Газын зурвасаас гарахыг хүссэн иргэд одоо гарах боломжтой цорын ганц гарцсан яг энэ хянал шалгалтын цэг боловч өнгөрсөн 7 хоногт цохилт өгсөний улмаас иргэд мөн гарах боломжгүй болсон. Өөрөөр хэлэх юм бол Газын зурвас дахь иргэд бүрэн бүслэгдсэн байгаа учраас тус бүс нутаг руу тусламж аюулгүй хүрэх хүмүүнлэгийн коридорыг яаралтай байгуулах юм шаардлага байна гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн Тедрос Гебрейсус мөн хэлсэн. За түншлэн нэгдсэн үндэсний байгууллагаас тэнд байгаа 2 сая хүний цэвэр усны нөөц аюултай хэмжээнд хүрч байгаа гэдгийг анхааруулж мөн усаар дамжих өвчний эрсдэл нэмэгдэж байна гэдгийг сануулсан. За хэдий Израилийн тал Газын зурвас дахь усан хангамжийг шинжлэх тухай мэдэгдэл гаргасан боловч цахилгаангүй байгаа цагт энэ нь боломжгүй. За мөн олон нийтээс оноо авах гэсэн оролдлого боллоо гэж Газа хотын иргэд илэрхийлж байгаа. За Газын зурвас дахь эмнэлгүүдийн нөхцөл байдал нь маш хүнд байгаа. Тодорхойлох юм бол эмнэлгүүд нөөцийн хомсдолд орж байна гэдгийг Палестины эрүүл мэндийн яам мэдгэцсэн. За Газын зурвас дахь эмнэлгүүдэд энэ ийгцэгтэй цаг үед эрүүл мэндийн мэрэгчлэлтэн ор им хагалгааны өрөө эрүүл мэндийн үйлчлэгээний шаардлагатай байна гэдгийг эрүүл мэндийн яамнаас нь мэдгэцсэн. За эмнэлгүүдийн нөхцөл байдал хүндэрсэн байгаа учраас Газын зурвасд зарим эмнэлгүүд мөхөлдсөн машиныг одоо хохирогчтой цогцсыг зөөхөд нүртэл ашиглаж эхэлсэн байна. За тэгвэл нөгөө талд Хамас бүлэглэл Израилийн 155 энгийн иргэн болон батлан хамгаалах албан тушаалтнуудыг нь барьцаанд байлгаж байгаа гэж мэдээлж байгаа. За Израилийн ерөнхийлөгч Исаак Херцог ямар ч нөхцөлгүйгээр тэднийг суллахыг шаардсаар байгаа бол Хамас бүлэглэл Израиль Газын зурвас руу гал нээхээ зогсоосон цагт лийн талаар ярилцаж болох юма гэх утгатай мэдээллийг бас гаргасан. За барьцаанд байгаа хүмүүсийг газар дор байлгаж очиж болзошгүй талаар хэвлэлд мөн мэдээлж байгаа. За үүнтэй зэрэгцэн мөн дэлхийн олон хотод Палестиныг чөлөөлөх гэсэн утгатай жагсаал хөдөлгөөнүүд мөн өрнсөөр байна. За ойрох доронд Аз, Европ, Америкийн нэгдсэн улсын зарим хэсэгт хэдэн 10,000 жагсагч Палестинчуудыг дэмжиж Газын зурвас руу дайралт хийж байгаа Израилийг буруушааж байгаа. За Ромд болсон нэг эсэргүүцлийн жагсаалын үеэр л гэхэд Палестины далбааг мандуулж Европын бусад хотуудад жагсаал цуглаан болж Даан болон Германд жагсагчдыг баривчилж хэлсэн байгаа юм. За улмаар Герман болон Франц улсуудад Палестиныг дэмжсэн жагсаал цуглаан хийхийг мөн хориглоод байна. За түншлэн Иран даяар төрийн зохион байгуулалттай жагсаал эсэргээрээ болж байгаа бөгөөд Ливанд Хизболла бүлгийн тэргүүн Наим Касем энэ хүү одоо төвсөгт бүлэглэл нь Хамасын тулалдаанд 50 нэмрээ оруулахад өрөн бэлэн байна гэж бас Хамасын талд үзэл бодлоо илэрхийлсээр байгаа юм аа. За Израиль болон Хамасын мөргөлдөөнтэй холбоотой эргэн тойронд олж байгаа үйл явдлын талаарх мэдээллийг одоо та бүхэнд хүргэе. За Израилийн батлан хамгаалах хүчнээс Газын зурвас руу ээлжит дайралтуудаа хийхээр бэлдэж байгаатай холбогдуулан нэгдсэн үндэсний байгууллагаас Израиль Хамасын мөргөлдөөний нөхцөл байдлыг маш аюултай түвшинд хүрсэн талаар анхаарууллаа. За тодруулах юм бол өнгөрсөн бямба гарагт Израилийн батлан хамгаалах хүчин агаар, ус, газар гээд одоо бүхий л замаар дайралтуудыг хийнэ гэдгийг өөрсдөө зарласан. Тиймээс нэгдсэн үндэсний байгууллагаас Газын зурвас үхэл амьдралын зааг дээр байна хэмээн юм. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутериш Израиль болон Хамас бүлэглэлд хоёуланд нь шаардлага тавьсан. За Хамас бүлэглэлийнхэнд барьцаалсан хүмүүсээ ямар нэгэн нөхцөлгүйгээр суллахыг тэрээр шаардаж байгаа бол Израильд Газын зурвас руу хүмүүнлэгийн болон эмнэлгийн тусламж яаралтай оруулахыг бас шаардаж байна. За шаардлагыг нэн даруй хүлээн авч биелүүлэхийг талуудад уриалаад байгаа.
За тэгвэл энэ хүү мөргөлдөөний талаарх манай хоёр хуршийн байр суурийн мэдээллийг бас та бүхэнд хүргэе. За өнгөрсөн 7 өдрийн баасан гарагт Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен Израиль улсад айлчилж тус улсын ерөнхий сайд Бениамин Нетаньяхутай уулзаж хамтарсан хэвлэлийн хурал хийсэн. За харин түүний араас Израиль руу Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден очиж магадгүй талаар их сурвалжууд одоогоор мэдээлж байгаа юм. За гэтэл энэ нь бол тодорхой мэдээлэл болоог байгаа. А тэгвэл өнгөрсөн амралтын өдрүүдээр бүгд найрамдах хятад ард улсын гадаад хэргийн Яамнас Израиль болон Хамасын мөргөлдөөний асуудлаар мэдээлэл хийсэн байгаа. За ингэхдээ хятадын гадаад хэргийн сайд Вани Энтони Блинкентэй Газын зурагсын асуудлаар одоо уцаар ярьсан гэсэн мэдээлэл байгаа. За мөн Вангийн зүгээс мөргөлдөөн хяналтаас гарч дамжих эрсдэлтэй гэдгийг анхааруулж Америкийн нэгдсэн улс тэргүүтэй томоохон тоглогчдыг одоо Израиль болон Хамасын мөргөлдөөнд аль нэг талыг баримтлалгүй объектив байр суурьтай байх хэрэгтэй гэж уриалсан байна. За хятадын зүгээс мөргөлдөөнд аль нэг талыг баримтлахгүй байгаа бөгөөд Вани талуудыг хоёул олон улсын хууль дүрмийг зөрчсөн хэмээн шүүмжилсэн. За мөн олон улсын их тайвны баг хурлыг аль болох хурдан хуралдуулахыг уриалсан байна. А харин Энтони Блинкний зүгээс ойрох дорндын нөхцөл байдлыг намжаахад хятадыг оролцоогоо нэмэх хэрэгтэй хэмээн хүссэн. За хятадыг ойрох дорндод чамгүй нөлөөтэй гэдэгт шинжээч мэрэгчлүүд санал нийтдэг. А ялангуяа Иран болон Хятад нь эдийн засгийн бат бэх харилцаатайгаас гадна стратегийн хамтрагч орнууд гэлтдэг. Харин энэхүү харилцаа холбоогоо ойрох дорнгийн мөргөлдөөнийг намжаахад ашиглах хэрэгтэй хэмээн Энтони Блинкен уриалж байгаа нь энэ юм. За олон нийт Ираныг мөн Хамас бүлэглэлийн ард байгаа гэж хардж байгаа. Одоо 10 дугаар сарын 7-нд мөргөлдөөн буюу одоо Хамас бүлэглэл Израиль гинтийн цохилт өгснөөс хойш. За Ираны зүгээс үүнийг хараа эсэргүүцэж ямар нэгэн холбоо хамаарал байхгүй гэдгийг удаа дараа мэдгцээр байна. А хэрвээ Хятадын зүгээс Ираны эрх оригчдыг Газын зорьсдох нөхцөл байдлыг намжаах ажилд татан оролцуулж чадах юм бол энэ нь олон улсын доктортой байдлыг сэргээхэд чухал алхам болно гэдгийг мөн олон улсын шинжээчд дүгнэж байна. Ойрох дорндод энэхүү нөхцөл байдал маш хүнд байгаа ч Зүүн Европод Орос Украины дай мөн өрнсөн хэвээр байна. За Украины сөрөг давталгааг тогтоох хүндхэн даалгавартай тулгараад байгаа Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин өнгөрсөн 7 өдрийн амралтын өдрүүдээс эхлэн Израиль Хамасын мөргөлдөөний талаар байр суурь илэрхийлж хэлсэн байна. За Владимир Путин өнгөрсөн 7 өнөخت Кыргызстанд болсон нэгэн чуулганд оролцож явах үеэрээ Оросын албаны ус ойрох дорндын асуудалд зуучлагчийн үүргээр оролцоход бэлэн байна гэсэн юм. За мөн Владимир Путин нэгдсэн улсын байгууллагын аюулгүйн зөвлөлийг Израиль Хамасын мөргөлдөөнд гал цогсоох тухай тогтоол гаргахыг хүссэн. А энэ гэхдээ тогтоолын саналыг боловсруулан үгсэн байгаа юм. За энэхүү нэг нүүр саналыг Оросын албаны улсын зүгээс Израиль Хамасын мөргөлдөөнд баримтлаж байгаа байр суурь гэж үзэж бас болохоор байгаа. За тус саналд талуудыг даруй гал цогсоохыг нэн тэргүүнд уриалсан. А мөн Оросын албаны улс нь энгийн иргэдийн эсрэг хүчирхийлэл, терроризмын шинжтэй бүхий л үйлдэлийг буруу шанаа гэж тусгасан байна. За гэхдээ тогтоолын санаалд Израиль Палестин гэж бичсэн байсан ч Хамас бүлэглэлийн нэрийг огт дурдаагүй байсан гэдгийг хэвлэлд мөн онцолж байгаа юм. За нэгдсэн улсын байгууллагын аюулгүйн зөвлөлөөс аливаа тогтоол одоо батлагдахын тулд вето хориг авахгүй байх ёстой. А мөн гишүүн орнуудаас 9 санал багтаа авах ёстой байдаг. Харин Америкийн нэгдсэн улсыг холбоотой орон болох Израильд хохирол учруулах ямар нэгэн тогтоолыг дэмжихгүй байхаа гэж шинжээчд хэдий нь одоо таамаглаж эхэлсэн. За ташаам дуртахад Владимир Путин Израиль Хамасын мөргөлдөнд Америкийн нэгдсэн улсыг буруутгасан байр суурьтай байгаа бөгөөд Америкийн нэгдсэн улсын ойрох дорндод баримтласан алдаатай бодлогын үр дүн юм а гэж бас одоо энэхүү мөргөлдөөний талаарх байр сууриа илэрхийлсэн байгаа. За өргөжүүлэн та бүхэнд дараагийн мэдээллийг хүргэе. За өнгөрсөн 7 өдрийн баасан гарагт Америкийн нэгдсэн улсын тагнуулын албанаас Орос Украины дайнтай холбоотой нэгэн ноцтой шинэ мэдээллийг хийсэн. За Америкийн нэгдсэн улсын тагнуулын албаны олж тогтоосноор сүүлийн 2-3 долоо хоногт бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсаас Оросын холбооны улс руу ихээхэн хэмжээний цэргийн техник хэрэгсэл амун зэвсэг илгээсэн гэсэн юм. За тэдний таамаглаж байгаагаар нийт 1000 чингэлэг зэвсгийг илгээсэн байж болцшгүй. За энэхүү зэвсгийг Оросын албаны ус Украиний эсрэг дайнд ашиглаж байгаа гэх мэдээлэл мөн одоо мэдээж хэрэг байгаа. За өнгөрсөн хугацаанд хэд хэдэн удаа Умар Солонгос Оросын албаны улс руу зэвсэг илгээж байна гэх мэдээлэл олон нийтийн дунд тарж байсан. Нэг ялангуяа Америкийн нэгдсэн улсын хэвлэлд мэдээлж байсан. За Умар Солонгос болон Оросын албаны улс эрх баригчид үүнд ямар нэгэн тодорхой хариу мэдэгдэл хийж байгаагүй.
За бүгдээр гарцчсан солонгос ард улсын удирдагч Ким Жонг Ун, Орос Албаны улсын ерөнхийлөгч Путинтэй ойр татан харилцаатай гэгддэг бөгөөд хоёр улсын тэргүүн өнгөрсөн сард хоёр талтай уулзалтыг Орос Албаны улсад шинээр баригдсан сансрын буудалд нь хийсэн байдаг. За тэд сүүлийн 4 жил огт уулзаагүй байсан бөгөөд тийхүү 9-р сарын 13-наас 16-ны хооронд одоо дэлхийн нийтийн анхаарлыг татсан бараг 7 хоног шахуу үргэлжилсэн юм уулзалт болж исэн. За Ким Жонг Ун харин дутаг боцхийнхаа өмнө Владимир Путиныг бүгд найрамд гардчилсан солонгос ард улсад айлчлахыг хүсэн урилга өгсөн байдаг. Амун дайны хүнд хэцүү цаг үед Орос Албаны улсыг өөрийнх нь ус ямагт дэмжсээр байх болно гэх амлалт өгсөн. А тиймээс жинхүү Орос Албаны улс руу ихээхэн хэмжээний зэвсгийг тээвэрсэн нь амлалтын хүрээнд хийгдсэн ажил байж магадгүй маа гэж шинжээч дүгнэж байгаа юм. За Америкийн нэгдсэн улсын тагнуулын албаны олж мэдсэнээр Умар Солонгосоос ус онгоцод хөдлөхдөө бүгд Орос Албаны улсын төрийн тугийг мандуулсан байсан байна. За цааш Орос Албаны улсын бомтос Украинаас холгүй байдаг Орос Албаны улсын нэгэн зэвсгийн агуулах руу галт тэргээр явсан гэсэн юм. За Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэвлэлийн төлөөлөгч Джон Кирби энэ талаарх мэдээллийг хэвлэлийн баг хурлын үеэр аль биесээр өгсөн. Англитэй тэрээр Америкийн нэгдсэн улсын байр суурийг танилцуулсан бөгөөд цагаан орчны зүгээс энэхүү бүгд найрамд гардчихсан солонгос ард улсын үйлдэлийг хүчтэй эсэргүүцэж байна. Тэдний илгээсэн зэвсгийг Орос Албаны улсын зэвсэгт хүчин Украины энгийн иргэдийг одоо амь насанд нь халдахтаа ашиглана гэсэн. За тэрээр яг ямар зэвсгүүдийг илгээсэн талаар тодорхой мэдээллийг хараа өгөөгүй байна. За Умар Солонгосын зэвсгийн тусламжийн хариуд харин Орос Албаны улсын эрх орогчид бүр ч илүү хүчтэй боловсронгуй за магадгүй баллистик пуужин хөргөлтөнд туслахуйц өндөр технологийн зэвсгийг хүртэл одоо илгээж магадгүй гэсэн болгоомжлол мөн байгаа гэдгийг Джон Тойби хэлж амжилсан. Зомор Солонгосын сүүлийн хэдэн сард баллистик пуужингийн туршилтуудаа ихээр хийж байгаа бөгөөд төдийлөн амжилт бол олж чадахгүй байгаа. За нөхцөл байдал хэрвээ дамжирвал Умар Солонгосын Оросын албаны улс руу зэвсэг илгээсэн асуудлыг нэгдсэн үндэсний байгууллагын бүс нутгийн тогтвортой байдлыг хадгалах болон цөмийн зэвсгийг үйлдэлрүүлэх тухай тогтоолыг зөрчсөн хэмээн өдөж одоо авч хэлэлцэж магадгүй гэдгийг бас хэвлэлд мэдээлж байгаа. За энэ хүн Оросын албаны улс руу зэвсгийн тусламж очиж байгаа тухай мэдээ газар авч байх хооронд Украинд ч мөн зэвсгийн тусламж одоо ижил ирэх төлөвтэй байна. За өнгөрсөн 7 хоногт Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден Украин руу 24 тэрбум Америк долларын өртөг бүхий зэвсгийн тусламжийг илгээх тухай саналыг Конгресст гаргасан. Гэхдээ бүгд найрамд очиход давамгайлж байгаа Америкийн нэгдсэн улсын Конгрессийн төлөөлөгчдийн танхим түүний санал одоо гацсан байдалтай байгаа. За учир нь бүгд найрамд очиход зэвсгийн тусламж хэрэгтэй газар нь Украин биш, яг одоо хүчтэй мөргөлдөнд оролцож байгаа Израиль юм а гэж үзэж байгаа. За хэдий тийм ч Джо Байдны засаг захиргаа бууж өгөлгүй энэ 7 хоногт дахин Конгресст энэ саналаа хөргүүлэхээр болсон байна. 1945 оны энэ өдөр нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага байгуулагдсан учраас 1974 оноос эхлэн жил бүр энэ өдрийг дэлхийн хүнсний өдөр болгоно тэмдэглэх болжээ. За аюулгүй хоол хүнсээр жигд хүртээмжтэй хангагдах нь хүний эрх. Гэвч дэлхий дахинд сая сая хүн эрүүл хоол хүнс мөн ундны усгүй. Тухайлбал дэлхийн даяар 828 сая хүн буюу нийт хүн амын 10% нь өсвөлөнд нэрвэгцсэн гэх судалгааг нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагаас энэ онд гаргасан. За энэ өмнөх оныхоос одоо 46 саяар нэмэгдсэн үзүүлэлтүүдийн сүүлийн 12 жилийн хугацаанд гарсан хамгийн өндөр үзүүлэлт байсан юм. 2023 оны дэлхийн хүнсний өдрийн ураа бол ус бол амьдрал, ус бол хүнс хэнийг ч бүү орхигдуул юм байна. Өөрөөр хэлэх юм бол энэ онд энэ өдрөөр одоо ус бидний өдөр тутмын амьдралд хэр чухал үр гүйцэтгэдэг болохыг олон нийтэд таниулах гэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага өөрийн албан ёсны вэбсайтта ус бол дэлхийн гадаргуун ихэнх хувийг хүний биеийн 50% бүрдүүлдэг төдийгүй амь амьдралыг тэтгэгчин харин ус нь дуусшгүй их үүсвэр биш учраас бид усыг хайрлаж гамдах хэрэгтэй гэж тодтгсан байна. За өдөр бүр 25,000 хүн өсвөлөндөө улмаас нас бардгаа гэх харамсалтай тооцоол бий. За түнчлэн 854 сая хүн тэжээлийн дутагдалд орсон байгаа бөгөөд хүнсний үн энэ хിവэр дэлхий дахинд өссөөр байх юм бол энэ тоо тэрбумд ч хүрч болцшгүй байна. За нөгөө төгөр дэлхийн хүн амын харин 25% нь буюу 1.9 тэрбум хүн илүү дэлжинтэй байгаа. За эдгээр 1.9 тэрбум хүний 679 сая нь харин одоо хэд тархалттай байгаа бөгөөд жил бүр 3.4 сая хүн хэд тархалтын улмаас нас бардгаа гэх мөн мэдээлэл байгаамаа.
Дараагийн мэдээ. За өнгөрсөн оны 10 дугаар сарын 29-нд Сөүл хотын Итэвонд хит бөөгнөрөл үүсэж улмаар 159 хүн, за дийлэнхэн залуучууд амьнасаа алдсан харамсалтай хэрэг гарсан. За тухайн өдөр 1316 гаас нөгч одоо аврах багт ажиллаж исэн бөгөөд тэдний сэтгэлзүй одоо хүртэл хэвийн бос байгаа талаарх мэдээлэл бүгд нэр солонгос улсын хэвлэлүүдээр онцлог мэдээ болж байна. За тухайн харамсалт хэрэг гарсан өдөр ажилласан аврах багийнхан одоо хүртэл сэтгэлзүйн эмчилгээ авсаар байгаа юм байна. За бүгд нэр солонгос улсын гаас нөгчтөд зориулсан тусгай эмнэлэг одоо энэ явдлаас хойш барьж эхэлсэн бөгөөд энэ нь 2025 онд баригдаж дуусах төлөвтэй байгаа. За мөн Сөүл хот нь хит бөгнөрлөс сэргийлэх системийг энэ сарын 31-ээс нэвтрүүлж оруулсан. Тодорхойлбол энэ нь хяналтын камерт өртсөн иргэдийг автоматар тоолох бөгөөд уг мэдээллээ харьяа дүүргийн эрсдлээс сэргийлэх газар руу явуулна. За энэ оны эцс гэхэд ийм үйлдэлтэй яг 909 хяналтын камерыг хот даяар солиулна. За ялангуяа хүн ам ихтэй бүсүүдэд илүү олон хяналтын камер байршуулахар болсон гэдгийг албаныхан мэдээлсэн. За ингэснээр Сөүл хотод дахин ийм залгуу хэрэг гарахгүй гэж мэрэгчлэнүүд хэлж байгаа юм. За мөн ирэх халавины баяраар үүсэх эрсдлээс сэргийлж бэлтгэлтэй ажиллаж эхэлсэн байна. За үүнээс гадна маргааш Итэвоны бөөгнөрлийн талаар хоёр хэсэг баримтат кино гарах гэж байгаа. За энэ нь Crash гэх нэртэй бөгөөд тухайн үед бөөгнөрлөлд өртсөн хүмүүсийн ярилцлага болоод амнасаа алдагсдын гэрийнхэн юуг туулсан тухай өгүүлнэ. За түүнчлэн энэ сарын 26-нд амиа алдагсдад хүндэтгэл үзүүлсэн дурсгалын хөшөөг Итэвонд байрлуулахаар олжээ. За ийхүү Итэвоны бөөгнөрлөлд гарснаас хойш одоо яг 1 жилийн хугацаа хараахан өнгөрөөгүй байгаа ч гэсэн тус улсын албаныхан зохих олон тооны арга хэмжээ авч эхэлсэн бөгөөд энэ талаараа ч гэсэн одоо мэдээлж эхэлсэн байнамаа. Хөтөлбөрийн төгсгөл үзэгч та бүхэнд дэлхийн entertainment мэдээлэл иргэн тойронд болж байгаа үйл явдлыг тавчар үргэв. King Kong киногоор дэлхий танигдсан жүжигчин Джессика Ланг кино урлагаас гарч тэтгэвртэй гарах гэж байгаа талаар хэллээ. Домогт жүжигчин кино урлагаас холдоход хамгийн их нөлөөлсөн шалтгаан нь одоо цагт хийгдэж байгаа кинонод ашигт хит анхаарч урлагийн гоо зүв мөн чанараа алдсан гэж жүжигчин бүсгүй Telegraph сэтгүүлд өгсөн ярилцлагатаа онцолжээ. Түүнчлэн Comico сэтгүүлсэн цуврал кинонод кино урлагийн үндсэн хэв шинжийг алдагдуулж байна гэсэн байна. Comico сэтгүүлсэн кинонуудын талаар шүүмжлэлтэй байр сууриа илэрхийлсэн анхны уран бүтээлчин Джессика Ланг биш. За энэ 7 өнөгт шинэ кино ийнхээ нээлтийг хийх гэж байгаа алдарт найруулагч Мартин Скорсис ч мөн Comico сэтгүүлсэн кинонууд тус салбарт аюул авчирна гэдгийг хэлжээсэн удаатай. Холливуудын хамгийн алдартай хосуудын нэг болох жүжигчин Уилл Смит болон түүний эхнэр Жада Пинкет Смит нарын хувийн амьдрал олонний анхаарлыг ихээр татдаг. За харин Жада Смит саяхан өгсөн нэгэн ярилцлагынхаа үеэр Уилл Смит тэр хоёр тустай амьдраад 7 жил болж байгааг хэлжээ. За тэрээр энэ талаар NBC-д хэлэхээс өмнө хосууд олон нийтэд мэдгэтгэ түр азнаж байсан юм байна. За тэд мөн албан ёсоор салах бодолгүй байгаа талаар Жада Смит нэлээдтэй илэрхийлжээ. Алдарт хөлбөмбөгчин Дэвид Бекхэмийн карьерийн түүх, за мөн Spice Girls хамтлагийн Victoria-тай өнгөрүүлж байгаа 20 гаруй жилийн хайрын түүхийг харуулсан Бекхэм нэртэй баримтат кино энэ сар ихээр Netflix платформ дээр тавигдсан. За кино цацагдсанаас хойш Дэвид Бекхэмийн цахим хайгууд дээрх дагагчдийнхэн тоо ихээр өссөн байна. За энэхүү баримтат кино нь түүний хувийн амьдралыг нэг нэгэнгүү боддоор харуулсан гэдгээрээ олныг байлдан дагуулж байгаа. Их Британий хатанхан 2 дугаар Элизабет хийгээд түүний гэр бүлийн амьдралын талаар харуулсан Crown цувралын сүүлийн бүлэг ирэх сард Netflix дээр цацагдхаар боллоо. За Google хайлтын системдэр хамгийн их хайгдсан киногоор тодорсон энэхүү цуврал нь Их Британий хааны гэр бүлийн хөшөвний цаадах амьдралыг нийлээ дэлгэрэнгүй харуулснараа олон нийтээс өндөр үнэлгээ авсан. За шинэ бүлэг тарин ирээдүйн хаан одоогийн хунтайч William болон түүний эхнэр Kate Middleton-ийн талаар голлон өгүүлэх юм байна. Та бүхэнд тэнгэр тэлээ зэйн даваа гаргийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр баярлалаа.